За яа, guys. Тэгээд за за яж байгаа. За guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдлүүлээ. Blox Fruit hack хийнэ. Одоо hack заа одоо хийж сурнаа гэх юм уу. За, тэгэхээр хамгийн эхний ээлжинд болохоор хэдлээ. Та нар мэдэх Дельтагаа татсан, бас key авсан байх хэвээр байх ёстой. Мэдээч та нар бол мэдж байгаа бах. Хакерууд маань. За, тэгээ та нар Gravity Hob гэж хайна. За, энийг яг ингээд яг сайн хараад аваар. За, тэнгуут энэ Gravity Hob гэд энийг байгаа. Тэгээ энийг сайн ингээд өдөр болгон ашигламаар байвал одоо сайн save select script дээр дарах юм бол яачтай шүү зэ. За guys, тэгээд ер нь л энэ байна. Энэ болохоор манай hack маань байна. За, тэгээд энд л болохоор tab farming, auto farm level гэд байна. Time gift Christmas. А, энэ болохоор бүр өмнөх байна. За, тэгээд auto TP gift гээл. За, тэгээ buy Christmas shop дээр биш та. Болд юм бах та. Тэн гинд. Яа, одоо нөгөө Christmas дууссан байгаа болохоор эдгээр бол ашиглахдаггүй. Тэгээд 2x код бас байгаа юм байна. Santa hat байгаа юм байна. За, тэгээд энд болохоор ингээд одоо berry нүүд авч болно. Farm berry гэх юм бол одоо шууд одоо энэ серверт байгаа бүх berry нүүд ингээ авчна. За, тэгээ нэг иймэрхүү hack байна. За, тэгээ энэ болохоор farm mob байна. Тэгээд өөр чинь энд болохоор юу вэ? Mirage and Race гэдэг. Race ингээд одоо сайжруулах, одоо V2 V3 болохуд байна. За, тэгээд нэг иймэрхүү hack байгаа шүү, guys. За, тэгээд бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. За, тэгээ би энэ бичлэгэн дээр giveaway хийхгүй. Яг гэвэл яг сая бичлэгээ хийсэн байгаа болохоор хүмүүс нэрээ бичээг байгаа болохоор дараагийн бичлэгэн дээр тодруулнаа. Зүгээр энэ бол зүгээр нэг hack ны тухай бичлэг шүү. За. За, тэгээд баяртай.